Сувдана яагаад ингэ юм нуугаад байгаагаа чи хэлээч. Тагсаа мэдээж би хоол иж чадахгүй. Идэж чад. Хайртай шүү. За бэлээ, одоо бэлээ. Анио манайхаа за ингээд Sisters Trip гээд өнөөдрөөс эхэлж байна. Today бол 5 дахь өдөр байна. За бид хоёр энэ удаагийн trip-ээр нөө нэг таксинд явж байгаа болохоор, такси биш, юу лээ. Uber-д явж байгаа болохоор амар айхтар гэж ярмааргүй байна. Тэгээд бид хоёрын эгч дүүсийн trip эхлэхэд бэлэн боллоо. Тэгээ өнөөдөр 5 дахь өдөр. Тэгээд сэтгэлгээр амар гоё. Сувдана яагаад ингэ юм нуугаад байгаагаа чи хэлээч. Миний эргэн дор амар их батг гарсан. Амар их биш, амар том юм юм гарсан. For the first time би эргэн дээр юмгүй. Бид хоёр ерөөсөө мэдээж онгоцны онгоцон дотор явах учраас, 4 5 цаг явах учраас ерөөсөө нүрэ бодаагүй. Тэгээд хамгийн эхний зогсоол Сиэтл. Юу харуулад байгаа юм бэ? Аа, гарынхаа арьсаа харуулж. Аа, тий, тэгээд бид хоёрын хамгийн эхний зогсоол Сиэтл, тэгээд тэрний дараа LA. Лос Анжелес, тэгээд тэрний дараа Сан Диего. Сан Диего, тэрний дараа Монгол. Чикаго. Яа, Чикаго. Тэгээд дараа нь Чикаго. Оо, Монгол. Яа, Монгол. Ээ. За, тэгээд бид хоёр LA дээр очиж амар гоё Universal Studio дээр ороод, тэгээд би мөрөөдлийнхаа газар болсон San Diego руу finally нэг юм явж үзэж байна. Тэгээд өмнө жилийн төрсөн өдрөөр явъя гэж бодож исэн чинь хударсан. Тэгээд энэ удаа мэдээж тархин дотор юм бодсон юм чинь тэгээд гоё юм яриач. Хайртай шүү. Okay. Bye bye. За, Сиэтлдаа ирлээ. Гараад ирсэн чинь бүр амар гоё чиглэг humid үертэй байна. Тэгээ айгүй гоё дулаарчжээ Сиэтлд. Тэгээ Сиэтл ч угаасаа амар өвөл болдог шүү дээ. Ер нь хүйтэн байдаг үе нь амар гоё дулаахан болчих. Тэгээд юу сая онгоцонд ингээд 4 цаг явж явж тэрлээ. Би Моана 2-ыг үзээд. Good morning, Sierra. За, энэ нөгөө нэг манай алдартай нөгөө нэг Үу яж. Сиэтлээ ихчтэй нөгөө нэг Sprite уугаад За нөгөө боли жижи минь нүр авах. Сүнжи with the double G. Сүнжи. G. Үгүй, одоо болиос хийсэ. Ядаж нүрээ угаад ийла би юу. Би зүгээр тэгээ одоо бүгдээр нь амар гоё яаж кофе хийх. За бэлээ, одоо бэлээ. За, good morning, манайхаа. Seattle хоттой ирсэн. Гадаа бүр амар гоё байна. Том том юутай, модтой. Тэгээд дөнгөж өглөө босцсон. Өглөөнийхөө цайг уучаад, тэгээд хажуу талдаа дахиад нэг цайг авчаад кофе уух гад байж гэн. Тэгээ маань Сүнчка агчиг та хэд маань сайн харсан бах, яг кофе их гэдгсэн. Манай хүн за байж байж гэс вэлдээти гэх. Тэгээд юу л тэ өчтөр онгоцонд ингээ удаан явсан чи энд нэг юм гараад, энд бас нэг юм гарсан байна. Тэгээ сая юу pimple patch наачлаа. Яа, нэг юм шавуулын шиг ийм ийм гэдэг байна. Сиара. За, яа, ямар хүн үзэн шүн? Энэ Египтийн хүн шиг л. За, юм хэлээч. За, гоё. Today's barista манай Сүнжи with double G гэж байгаа. Хэт оны юу яриад байгаа юм Би бэ? чинь G G. Яа, Тэгвэл яа. нөө Sprite challenge хийж баахан гэрхэрж бөө юм болсон шүү дээ. Саяхан тэр challenge эргээд буцаад юу болсон л wild болсон л шүү дээ. Чи манай охинтой их үү тэр ингэж. Өө, за, болио үү. Ивэлээ те. За, өнөөдөр бид хоёрт ямар кофе хийж та үзүүлэгч байна? Эдний энэ кофе юу амар гоё, эспрессо машин амар гоё юм байна. Манайх ч амар автомат Биш, байдаг. миний мө ганц хайртай юм. Хаач явсан яг Good энийг л investment. Гэтэ энэ гэтээ хамгийн нөгөө нэг энэ Breville гэдэг брэнд байгаа шүү дээ, тий. Аа. Эний чинь нөгөө хамгийн нөгөө basic загвар нөхгүй юу? Хамгийн Аа, тийм. affordable нь. Мм. Гэтэл affordable юм бүртлөөл жоохон pricey. Аа, энэ угаасаа сүү мүгэн халаадаг амар юм мэрэгжлийн л байна л да. Тийм, энүүгээрээ Манай чинь сүүгээ тийм хууруулчих. байхгүй. Дүү нөө төмпөн дотор нь сэлэрч байна. Тогоон дотор соо юу удаг сүүгээ халаадаг. За, тэгээд эхнийх нь юу идэм За, бэ? би зүгээр манад ганц white mocha-ны сироп үлчээ заяа. Тэгээ Okay. зөв white mocha хий за. Би аль хэдийн сиропыг ингээ аягандаа You can хийсэн do байгаа. white mocha? Тий. Damn. Энэ ер нь энэ брэнд нь шүү дээ. Тэ энэний нөгөө нэг сиропууд нь юу амар давгүй. I see Юм уу? white chocolate. Тэгээс жоохон хэмжээ хязгаартай их бол чи амар сахарын агуулмж амар өндөртэй. Тэгээ зарим нь sugar free гэ байдаг юм байл л дээ. Би тэгээ one shot-оор хийчихье зөө. А, эспрессо юм уу те? Тэг espresso shot-оо эхлээ pull хийн штэ. Аа. Тий. Тэгээд тэгчээд энийх нь нөгөө double shot гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд цавлгааны юм их болчихно гэсэн юм аа гоё stomper авмаар байна. Stomper гэх нь энийг дардаг юм нь гоё нэг жин амар сайн байвал амар сайн stomp хийж болдог байхгүй юу? Тэгээ энэ ч ингээд нэг shot, хоёр shot-ны ингээд espresso pull нагаа заяо. За. Тэгээ хоёлаа сая нэг shot-ыг олоход би зөв ингээд one shot-ын дараа л see. ижээсээ гараад ирчихнэ. А, тэгээд хийгээд. Тэгээ би ингээ кофе би нэг бүтнээр нь авахгүй да. Тэр Оо. цаатлын югаар grind хийгээд ийшээгээ султахчдаг Оо, байхгүй юу? яа гоё. Наа чи Amazon дээр Миний хямдхан байт юм уу? витаминууд бас байна. Би энийг ууж дуусгасан шүү дээ. Энэ энэс амар гоётай байсан. А, collagen peptides гэдэг юм. Суданаа сая танаа өргөчийг ингээд хоёр талаас нь оголгочод. Аа, тийм шиг. За, энэ one shot болохоор бас яг ингэж яана, хоёр shot бол эн чинь дүүрчин гэсэн үг. Аа. Тэгээ шууд shot-оо ингээд дээшээ ингээд нэлээ хөөст байгаа ш тэ. Тэгэхээр ерөнхийдөө амар сайн shot pull хийсэн гэсэн үг байхгүй юу? Аа, хэрвээ ингээд хөөс гарахгүй ингээд даан энэ хараараа биш тэ, тэгэх юм бол тэрийг ер нь dead shot гэдэг байхгүй юу? Үхсэн shot гээд тэнгүүд espresso-ных нь амт нь сайн гарч ирэхгүй гэсэн. Би нэг юм ойлголоо. Би дандаа гэрт dead shot уудаг. Чи зүгээр американо ууж байгаа болохоор тэгж магадгүй. Тэгээ ингээд сүүгээ дараа. Espresso шүү ууг гэхгүй. А, Ерөөсөө espresso юм аа, би тэгээд юм. энэ сүүнийх нь аяга маяг нь ямар cute юм бэ? Хөөрх юм уу? Угаасаа бүгд л ийм аяхтай Энэ юм дөө. намайг явхад байхгүй болчих хэрэгтэй. Ирсэн айл. Энэ цаанаас байгаа камертай шүү жижи манайх. Оо ёо, яана камера хаана? Харж гин үү? Оо, энэ гоё юм. Ингээд эхлээд ингээ агаарын жоохон гаргаад өгөх хэрэгтэй. Okay. Тэгэхгүй бол гарахгүй бол ингээ ийм мухай sound гараад байгааз. Тэгээ энийг нь жоохон ингээд агаарын гаргасны дараа ингээд зүгээр side-аар ингээд явчих болно. Starbucks. Энэ ам хөрхөн маас. Надаа энэ амар хөөрхөн байна. Энэ Энэ баг аа. сүү чанаад уумаар чи юм шиг. Тэ штэ. Би ивэл ирмэнд нөө сүү буцалгаж өгдөн штэ. Аа. Тэрийг нөгөө нэг өмнө тогоон дээр тавьдаг гэсэн бол одоо шууд энэ дээр сүүг нь хөөрүүлээд өгчдөг. Амар цаг хэмндэг. Хэдхэн хэдхэн секунд. Сунчкар сулдаанал дээр өгчдөг гэсэн чи бүр амар гоё боорцог заяа. Би бүр ингээд өглөө ингээд өлийн илгэн дээрээ бүр боорцог нь арчаад тисгүй ингээд амрууга нэгийг аваад өнгөд идсэн заяа. Тэгээ банштай цай хийсэн, бүр амар хурдан амар гоё хоол хийдэг. Тэгээ би сунчкарчигаас ингээд хувьдаа ийм cooking channel-тай болоосоо гэж амар хүсдэг. Тэгээ baking making бол нэрээ амар гоё. Өөрийнхөө төрсөн өдрийн нэг cake-ийг нэг хийгээд би тэрийг амсаад бол бүр ингээд нөө нэг тархины тавилт хийчихсэн. Чигээд мө хичээгээс та. Дөн дээшээ шидчихин Угаасаа да. гэхдээ амар гоё хоол хийдэг нь үнэн юм чинь. Та уусаа мэдээж би хоол иж чадахгүй. Идэж чад. Нэг тэгээд ингээд амар олон хөөс дээр нь гараад ирчихэж байгаас тэгээ нэг ерөнхийдөө ингээд swirl хийгээд тэгээд ингээд сайн tap хийгээд энэ агаарын ингээд бөмбөлгүүдийн хий бөмбөлгүүдийн хагалж байгаа байхгүй юу? Тийм. Гэтэ би одоохондоо нэг гоё art мат хийж чадахгүй агуу. Намын нэг tips. Бас art мат гаргаад Ингэж дуусгаар амар мингдгийн гоё. бэ шүү манайхаа. Хөөс Би өчтөр энэ кофеных нь юмыг Oreo нэгэ идчихингээ алхсан шүү дээ. Баларсан шүү. Одоохондоо зүгээр ингээл. Тэгэхэндээ зүрх хийж байгаа. Тэгээ би юу явах туртай. Гоё. Энэ дээр нөгөө нэг cinnamon. Cinnamon powder уу? Тэгээ уул нөгөө whipped cream байх юм бол хаяа да жоохон. Тэгээ одоо юу н ийм юмнаас татгалзах хэрэгтэй. Юу вэ? Cinnamon чинь гайгүй биш юм уу? А, cinnamon гайгүй л дээ. Дээр нөгөө whipped cream идэр тавина, caramel идэр хасахчдаг байхгүй юу? Содона кофе уу? Үгүй. Ганаа тэгвэл болох. Yeah. Another one. Чи одоо хэдтгий ууч ба? Гайгүй юу? Тэгээ өдөр хэдэн cinnamon кофе муу уух юм уу гэ ginger юм биш үү? Cinnamon, ground cinnamon гэж байгаа зү. Ginger юм. За за. Cinnamon-ы үн шүү дээ. Султана, энийг идээрэй. Энийг би нэр амар гоё юм авсан шүү дээ. Энийг хардаа. Энэ ингээд нөгөө нэг essential oil-ууд тэнгүүтээ нөгөө юутай. Дандаа нөгөө кофений амттай. Аа. Амар гоё. Тэр Одоо яа ингээд гэсэн үг вэ? Caramel macchiato, lavender latte, mocha zoka гэж байгаад Аа. энэ ууршуулагч байна шүү дээ тий. Аха. Энэ ууршуулагчсандаа ингээд дуртай үнэрээ хийчихсэн гэсэн үг заяа. Нэрттэй. Оо, вау. Caramel байгааз. Яг үү шүү дээ. Тэгээ энэ шиг нэг нэг 2 3-5 drop хийгээл. Тэгээ нэг яг энэ кофений хэсэг тавьчихсан байхгүй юу? Тэгэхээр аюу гоё кофе өдөржингөө үнэртэн гээд. Тэг ингээд Тэр байнга уух амар хүсэл мөрөөдөлтэй болох юм шүү. Тэнгүүдээ энэ яг нэг гоё coffee shop, нэг cozy team байдаг шүү дээ. Ингээл оронгууд нь л кофе нэртэй. Тийм байлгыг гээд. Сая нэг TJ Maxx-аас авсан байгаа. Манай Хямдарсан байлээ. Эрка хоёрын маань house бүр амар гоё зөө. Би нэрээ Seattle-тай эргэж амьдрал угаасаа эднээд байна. Roommate-ээр That's for sure, тий. Манай Сүнжгэгч юм хоолны bake ний юм юмд амар дуртай. Тэгээ бид хоёрын өнөөдрийн agenda болохоор яг Ямар хөөрхөн. Тий, me and her гарна. А тэгээ нэг гоё No lounge kids. орно. Яна хүүхдэд мөр гараал яриа буугаа юм да. Зүгээр дээ. Эвэлээч гэ таглаарай. Хоёлаа энийг уух уу ч. Юу юм? Орой. Ээ, бурхан минь, юу юм бэ? Энэ дээр хоёлаа энэ strawberry margarita заяо. Зүгээр л 1 литр текила нэмэл тэгээ шууд, үгүй, 1 литр юм, 750 мг текила, тэгээд коктейл болчих юм билээ. Үгүй, анаа, би одоо нөгөө нэг алкогол уухаар зүрх дэлсээд байгаа. Тийм. Энэ болохоор Cosmo. Оо, Cosmo бол гоё шүү. Cosmo дээр хоёлаа болохоор энэ ганц шиг Tequila? Водка. Okay, Cosmo, yes. Just add Yes, vodka гэж Cosmo, байгаа байхгүй юу? 650 мл водка нэмээ. Энд тэ юу калори Cosmo. гэдэг юм наацсан шүү. Үгүй, Vegas-ийн Cosmo ямар гоё юм бэ? Тийм. Бүр нэрээ. Бүр Vegas. Чи Cosmo girl юм уу? Yeah. Оо, уйн байж тээ. French Sam. Оо, 15 юм шүү дээ. 15. That's not bad. Англи манглиар хэлж байгаа үг мүгэ нөгөө монголоор хэлэх биш, яг англиар нэг зөв дуудаж хэлэх хэрэгтэй юм шиг байгаа. Өмнөх бичлэгэн дээр нөгөө нэг jewelry гэдэг үг гэдэг штээ. Тэрийг би нөгөө монголоор нэлээ jewelry гэх. Тэгсэн чинь намайг хүмүүс олон жил наана болчоод jewelry гэж хэлээч мэлээч гэж байсан. А жунархи. Яас эртээд нөгөө нэг Эркатай нөө машин юм ярьж байсан байхгүй. Тэгсэн чинь яагаад ч илээ ер нь байж хахтай яг нөгөө нэг англи үгээ нөө монгол яг юугаар нь ингэж хэлээд байгаа шүү дээ. Угаасаа ингээл хамттай байхдаа. Тэг ямар үгийг вүлээ? Тэгэхгүй нэг үг хэлсэн, амар монгол айлгатаа. Тэгсэн чи яг ёо, чи ингэж удчаад ингэж чи тэгэж хэлвэж ёо, би зөв чамд ойлгох гэж ингэж хэлснийг ойлголт гэсэн. Чи яг штэ. Тэгсэн чинь ивэл харахгүй те. Ээж аав, англи хэл муу юм а те. Зүгээр бид хоёр хоорондоо юм ярьж байхад ивэл дундаас нь тэгээд ойлгочихж байгаа байхгүй, бид хоёрыг нөө би биндээ joke хийж байгаа юм. Гой кофе ичсэн, баярлаа. Одоо ингэж нөгөө нэг Ингэж ингэж юм гэдэг лөө одоо явах чинь. Сяро. Oh my God, энэ эмэгтэй ямар амар гоё хаад идэм бэ? Oh my God. Гэхдээ ямар амар гоё өнөртөж харагдсан юм бэ? Өөрийнх нь сонгож байгаа pork хүртэл гоё юм аа. Аа. Танигаас. Угаасаа хоолдоор амар амар гоё юм чинь, амар алдартай гоё хоол идэг. Яа, та нар тэр өчигдрийнх нь хийсэн борцыг идэх юм бол амар гоё. А тэгээд энэ нөгөө нэг өнөөдөр тако гоё хийж өгч байгаа. Тэгээд таконых нь ingredient-үүд нь энд байгаа. Зөндөө олон юм spice эдэр ордгийн байна. Тэгээд би ч юугаа юугаа мэдхэв. Тэг. Even угаасаа хоолндоо сайн биш, хоолоо идэж чаддаг. А тэгтээ хүссэн үтэйгүү нөхөртөө болоод хүүхдээ одоо пат хийн. Тэр stay tuned. Хоол хийдэг нөхөртөө суун. Yeah, exactly. Би амар залхан дээ. Тэгээ. Өнөөдөр яагаад тако хий гэж бодсон бэ? Cause you're here. Oh, I see. Wow. Сүйд амар нэг гоё яг ийм нэг тако нэг би одоо за нэг гоё bike явах юм уу гахаад одоодаа байхад нэг пиза гэж бодсон. Өнөөдөр тэр өдөр нь. Тийм ээ. Yeah. Оо, игээ буяа. Бүр амар яж л махсахыг хэлэхгүй, бүр амар. Сүнчгээ агч бол үнэхээр гялалзуулт юм байна уу? Амар мундаг идэм байна. Би бас хажуунаас нь сая тиску нэгийг амсаал нас. Хамгийн сайн чаддаг. Тэгээ энд болохоор сая бахан соус соус байсан ахгүй юу? Тэгээ би тусдаа сүнжгээ агч амар гоё энийг хийж байгаа reel орж ирж байгаа манайхаа. Аа, сүнжи. Тэгээ хоолныхоо игээ kitchen, Сүнжис kitchen. Тэгээ энд болохоор сая bean мин эдэр хийсэн, ингээд эдний ингээд дээдл мэтэл мөр амар гоё. Та Seattle-ийн энэ модцуудыг харж байна уу? Ном ногоо. Вау, за энэ гайхалтай үнэ. Таког амьдралтаа анх удаа хийж байгаа гэснээр ийм амар ингэж хийх юм. Тэгэж инээл. Ийм амар хийх юм уу те? Бүр амьдралтаа анх удаа хийсэн гэснээр ийм амар ингэж хий. Энэ bean, corn, таконых нь юу? Будаан, манго салат. Аа, тэгээд тэр pork pork Сэнэ вэл. Hi. Hi. Like and subscribe. За. Ганцаараа яриад ганцаараа явчихдаг. Махаа игээл тэгэл энээсээ дуртай соосоо за энийг. За, энэ аль нэгийг сонгоод удаага хийгээд, тэгээд махаа хийгээд, тэгээд аль нэг дуртай corn эдрээ хийгээд ингээ явах юм байна. За, бүгдээрээ энийг авсан байна. いただきます. Баярлалаа гээ. Бисээ. Үу, энэ одоо бараг зөвхөн орох том үү те, бүр амар амар том юм биш таа. Чи жоохон баг багаар хийгээд. Би одоо бичих болсон юм байна. Fire. За, бид хоёр Сиэтлийнхаа downtown-ы public market дээр ирсэн байна. Одоо нэг амар гоё нөө rooftop lounge дээр гард юм уу? Юу гэсэн нэр parking олдгоо байчих ер нь арай гэж нэг юм явж иж park лаа шүү дээ. За, ингээд хайртай Сиэтл тоттон эргэж ирээд гээд бичлэгийн хийж байна. Сисэн. Манай зулаа бид хоёр ч тоо Vegas ч байлаа, Chicago ч байлаа. Одоо Seattle-тай уулзлаа. Хамгийн анх Seattle уулзсан тий. Тэгээ би тэрийг санахгүй л байгаа л да. Тэгээ манай хардгуу наасан нэ. Ингээл гэдэг сунтана шиг ингээл гэдэг. Хоёр дахь. Тэгээ нараа одоо бас одоо тэгээд топ байгаа. Энэ нөгөө comments-ийнх ингээд Америкт байдаг хүмүүс эсвэл гадаадд байдаг хүмүүс маань энийг comments-ээс ороод MS доогоор 12 гээд 12% off-ыг бас авах боломжтой байгаа. Тэгээ амар хөөрхөн, материал нь амар хөөрхөн. Тэгээд л та. What do you say? Уяатай, сүултэй.